Соёлын урлагийн сургуулийн харьяа төрөлцсөн сургалттай Бадмарг ахлах сургууль нь 2011 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд 11 дэх удаагийн эсэлтэд зохион байгуулж байна. Бадмарг ахлах сургууль нь хөгжимдөх урлаг, бүжиглэх урлаг, дүрслэх урлаг, мультимедиа анимашн, жүжиглэх урлаг, сэтгүүлч хөтлөгч гэсэн 5 чиглэлээр эсэлт авч суралцагчдад чанартай боловсрол олгож, урлагийн чиг баримжаатай зөв Монгол иргэнийг төлөвшүүлэн ажиллаж байна. 9-р анги төгсөж байгаа урлагийн авьяас сонирхолтой сурагчид та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Эсэлтийн мэдээллийг 9-22-10-22, 9-15-88-30 суцнаас лавлан уу. Бадмарг ахлах сургууль, бид сайн сайханд дагуулна.